우능. 우능. 머짓. 머짓. 텐트르테 미테 미테릭 MG 라디오 탄드 가드르 데레슨 쇼르카 흐르근. MG 라디오 미테. Самбетхан эмжил радио тавханд 17 дугаар жарны галзуурлагч хэмээхэн модон хонжилын морь цаг буюу 2015 оны 4 дугаар сарын 11-ний өдрийн 12 цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Энэ жилийн 465.7 мянган тонн буудай хурааж авахар төлөвлөж байна. Үнсэн хөдөөж ухан сайд Бурмаа хаврын тариалалтын бэлтгэл хангалтын явц гурилын үйлдвэр тариалангийн аж ахуй нэгжүүдийн хооронд үүссэн өр авлагыг зохицуулах талаар баримтлах бодлого цаашид авах арга хэмжээний талаар засгийн газрын гишүүдэд танилцуулсан байна. 2015 онд улсын хэмжээгээр 328.6 га талбайд үр тариа, үүнээс 300 мянган га улаан буудай, 13.9 мянган га төмөс, 8.3 га хүнсний ногоо тариалж, 512 мянган га тон үрээ, үүнээс 465.7 мянган тон буудай, 167.7 мянган тон төмөс, 104.7 мянган тон хүнсний ногоо хураан авахар төлөвлөж байгаа ч. Энэ хавар үр тариа тус тэжээлийн тэрмлийн тариалалтыг 14 аймгийн 1190 аж ахуйн нэгж иргэн төмс хүнсний ногоо жимс жимсхний тариалалтыг 370 аж ахуйн нэгж 35,000 өрхийн хэмжээнд тариалахаар бэлтгэл ажлыг хангаад байгаа юм байна. Дараагийн мэдээ. Орон нутгад төвлөрүүлж байгаа орлогын хэмжээг нэмэгдүүлэхээр болжээ. Нийслэлийн засаг даргын ажлын хэсгийн шуурхай зөвлөгөөнөөр төсвийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний хөгжил сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг дэмжиж, улс их хурлд нэн яралтай өргөн мэдүүлэхээр тогтсон байна. Өнөөгийн мөрдөгдөж байгаа төсвийн тухай хуулийн дагуу ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийн орлогын 5% орон нутгийн хөгжлийн нэгдсэн санд хуваарлах замаар орон нутгийн хөгжлийг дэмжих бодлого баримтлаж байгаа ч. Харин ашигт малтмлын хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрлийн төлбөр нь 100% улсын төсөвт төвлөрдөг байна. Эдийн засгийн хүндрэлтэй байгаа энэ үед уулуурхан салбарыг хөгжүүлэхэд орон нутгийн дэмжлэг чухал шаардлага татвал ашигт малтмлын хайгуул ашиглалтын үйл ажиллагаанаас орон нутгийг төвлөрүүлж байгаа орлогын хэмжээг нэмэгдүүлэх нь зөв гэж үзэж байгаа ч. Дараагийн мэдээ. Багдуунд орлоготой иргэд төрөөсийн орон сууцанд суух боломжтой болно. Ипотекийн зээлээр орон сууц худалдан авах боломжгүй иргэдэд зориулсан 1300 айлын төрөөсийн орон сууцыг захиалан бариулах ажлыг зохион байгуулахыг барилгын хот байгуултын сайд Цогт Баатарт зарцуулсан хөрөнгийг эргүүлэн төлөхөд шаарддагдах мөнгийг 2016-2017-2018 оны улсын төсөв тусгай шийдвэрлэхийг сангийн сайд Эрдэнэ Батад тус тус даалгасан байна. Төрийн орон сууц хөтөлбөрийг 2015-2016 онд хэрэгжүүлэхээр хөтөлбөрийн хүрээнд нийслэлд 800 айлын аймгийн төвүүдэд 60-аас доошгүй айлын төрийн орон сууцыг төр хувийн хөвшлийн түншлэлийн хэлбэрээр барьж ажиглалтанд оруулахар төлөвлөжээ. Энэхүү төрийн орон сууцанд амьдрах иргэдийг сар төлөх төрийн төлбөрийн дундаж хэмжээг Монгол Улсын нэг өрхийн сарын дундаж орлогын 45% 2 дахин бага байхаар тогтоож 1300 айлын төрийн орон сууцыг барихад зарцуулсан хөрөнгө оруулалтын иргэн төлөлтийн тооцоог гаргаад байгаа ч. Дараагийн мэдээ. Мэргэжлийн хяналтын ерөнхий газар цөм цацрагийн хяналтын чиг үүргийг хэрэгжүүлж байна. Цөмийн энергийн газар засгийн газрын 387-р тогтоолоор татан бүгдэж цөмийн болон цацрагийн хяналтын чиг үүрэг нь 2014 оны 12 дугаар сард мэрэгжлийн хяналтын ерөнхий газарт шилжин ирсэн юм. Цөмийн болон цацрагийн хяналтыг газар нь цөмийн хяналтын хилтэсээ цацрагийн хяналтын хилтэстэйгээр цацраг идэвхт ашигт малтмлын хайгуул судалгаа, цацрагийн үүсгүүртэй холбоотой аливаа ажиллагаанд хяналт тавих, аюулгүй байдлыг хангах хүн ам байгаль орчныг ёонжуулах цацрагийн нөлөөлөөс урьдчилан сэргийлэхэд чиглэсэн төрийн захиргааны мэрэгжлийн хяналтыг улсын хэмжээнд хэрэгжүүлж байна.
Мөн нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын бүтэц цөмийн болон цацрагийн хяналтын хилтэс хүнсний аюулгүй байдал үндэсний лавлгаа лабораторийн бүтэцт нь цацрагийн лабораторид тус тус ажиллаж байгаа ч. Дараагийн мэдээ. Бичил бизнесийг дэмжих гэрээнд гарын үсэг зурлаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2014 оны 17-гийн 16 дугаар тогтоолоор бичил бизнесийг дэмжих, ядуурлыг бууруулах нийслэлийн хөтөлбөрийг батлаад байсан юм. Үүнтэй холбогдуулан бичил бизнес эрхэлж байгаа ч барьцаа хөрөнгө дутмаг бизнесийн туршлага багтаагаас шалтгаалan банк санхүүгийн байгууллагаас зээлийн үйлчилгээ авч чаддгүй иргэдэд дэмжлэг үзүүлэх зорилгоор өдгөө 152 хороонд бичил бизнесийг дэмжих нийслэлийн санг байгуулад байгаа ч. Энэхүү сангийн үйл ажиллагааг дэмжихээр санхүүгийн зохицуулахороо хамтран ажиллах болж уг гэрээнд нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Батүүл санхүүгийн зохицуулахорооны дарга Наран Туянар гарын үсэг зурсан байна. Гэрээг үзгэснээр төрийн байгууллагуудын хамтын ажиллагааг бэхжүүлэх, энэхүү хөтөлбөрийн өрөө гүйжийг нэмэгдүүлэх шинээр байгуулагдсан хоршуудын чадвахыг бэхжүүлэх, аливаа эрсдлээс урьдчилан сэргийлэх ач холбогдолтой аж. Дараагийн мэдээ. Айн зөрчлийг илрүүлсэн иргэнийг 50,000 төгрөгөөр урамшуулахар хуульд тусгажээ. Улсын хурлын чуулганы хуралдаанаар засгийн газраас өргөн мэдүүлсэн айн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн хилэлцүүлгийг хийлээ. Хуулийн төсөлд байгаль орчны хууль тогтоом зөрчсөн тухай үнэн бодит мэдээллийг холбогдох байгууллага албан тушаалтанд өгсөн түгээмжлэн зөрчлийг илрүүлсэн илрүүлэхэд бодиттой тусалцаа үзүүлсэн иргэн эрх бүхий албан тушаалтанд 50,000 төгрөгийн урамшууллын ажлыг 10 хоног багтаан аймаг нийслэл сум дүүргийн засаг дарга байгаль хамгаалалт сангаас олгоно гэж тусгажээ. Мөн энэхүү нэмэлт өөрчлөлтөнд ойгоос мод бэлтгэх чумыг байгаль орчны асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн батлах бөгөөд мод модон материалын худалдаа үйлчилгээний төвийн үйл ажиллагаа эрхэлдэг иргэн ажуухан нэгж байгуулгын зөвшөөрөлгүй бэлтгэсэн мод модон материалыг тээвэрлсэн зохих зөвшөөрлийн дагуу бэлтгэгдсэн мод модон материалыг зөвшөөрөлгүй тээвэрлсэн тээврийн хэрэгслийг худалдааны төвд оруулахыг хориглоно гэж заасан байна. Гадаад мэдээ. Солон сусын ерөнхийлөгч Пакине Латин Америкийн орнуудад айлчлана. Солон сусын ерөнхийлөгч Пакине ирэх 4-р сарын 16-ны өдөр Латин Америкийн 4 орнд айлчлахаар мордох гэж байна. Тэрээр Перу, Чили, Бразил гэсэн 3 орнд айлчлах төлөвлөгөөтэй байсан ч Колумбусын ерөнхийлөгч Хуан Мануэл Сантос түүнийг их орондоо хүрэлцэн ирэхийг өөрийн биеэр хүссэн тул уг хүсэлтийг хүлээн авчээ. Ерөнхийлөгч Пакине Латин Америкийн орнуудаар 9 шөнө 11 өдөр айлчлахаар мордох үйл явдалтай зэрэгцэн Сеул улс онгоцтой осолдож 300 гаруй зорчигч амнаас алдсан гонигт явдал тохиолдсны 1 жилийн ой болох гэж байна. Ослоор амь насаа алдсан зорчигчдийн гэр бүлийн гишүүд ирэх 16-ны өдөр осол улсын жинд барлын иргэдээр очин хүндэтгэл үзүүлэх ба энэ үйл ажиллагаанд ерөнхийлөгч Пакиныг хүрэлцэн ирж тэдний уй гашуугаас хуваалцахыг хүсч байсан юм. Гэвч тэрээр энэ үеэр гадаадд хийх айлчлал хийх болсонд сөрөг намын гишүүд болон амиа алдагсдын гэр бүлийнхэн дургүйцлээ илэрхийллээ. Латин Америкийн орнуудад хийх ерөнхийлөгчийн айлчлалыг 1 жил хагасын өмнөөс төлөвлөсөн бөгөөд айлчлал хийх өдрийг Перу, Чили, Бразил улсууд гадаад харилцааны яамны ажилтнууд зохицуулсан болно гэж ерөнхийлөгчийн тамгын газраас мэдээллээ. Дараагийн мэдээ. Монгол залуус Солонгос улсад бүлэглэн хулгай хийжээ. Солон сусын Сөүл хотын цагдаагийн газраас тус хотын нутаг дэвсгэрт хулгай гэмт хэрэг бүлэглэн үйлдсэн Монгол залуусын талаарх мэдээллийг олон нийтэд хүргэлээ. Тэдний нэгийг саатуулж хоёр иргэнийг эрин сурвалжилж байгаа ч. Тэд өнгөрсөн 2-р сарын 27-ны өдөр Сөүл хотын метроны 4-р шугам дүндэмүүн буудлыг дамжин үүрэх цахилгаан шатаар зорчиж байхдаа Солон сусын иргэн 24 настай Ким бүсгийн гадуур хувцсны халаасанд байсан 1 сая вооны үн бүхий смарт гаруцыг хулгайлсан байна. Тэд хулгай хийхдээ 2 нь хохирогчийн ард тул зогсоход нэг нь тэдний дундуур гараа шургуулан утас сулгайсан нь метроны камертэй бичигдэн үлджээ.
Цагдаагийн ажилтнууд нууц камеруудын бичлэгийг нягтлан үзээд тус усад хууль бусаар амьдэрдэг Монгол улсын иргэн 27 настай им 26 настай о нэр нь тодорхойгүй нэгэн залуугийн хамт ил хэргийг үйлдэснийг тогтоосон байна. Улмаар имиг сөүлгүүдийн иммун дунг дүүрэгт байх гэрээс нь баривчилсан бол хоёр хамсаат нь өөрсдийг нь ирэн сурвалжилж буйг таамаглан Монгол руу бутсан ажээ. Тэдэн нэг бус удаа бүлэглэн хулгай гинт хэрэг үйлцэн тодорхой болсон тул холбогдох хэргийг бүрэн гүйцэд шийдвэрлэхийн тулд Эхрэн руугаа бутсан гэж хоёр залууг саатуулж Солонгос улсын талд хүлээлгэн өгөх хүсэлтийг Монгол улсын цагдаагийн ерөнхий газарт гаргасан байна. Хэрвээ Монгол улс дээрх хүсэлтийг зөвшөөрвөл хулгай гинт хэрэг үйлдээд Эхрэнд бутсан Монгол залуусыг Солонгос улсад эргүүлэн хүргэж хэргийг шүүх юм байна. Дараагийн мэдээ. Сакура цэцгийн баяр Идүүд үүрэгт 10 хоног үргэлжилнэ. Сөүл хотын төв цэцэрлэгт хүрээлэн болох Идүүд жил бүрийн хавар уламжлал болон зохион байгуулагддаг Сакура цэцгийн баяр нэгтгэдэг бэлэн болжээ. Сакура цэцэг энэ жил өмнөх жилийнхээс 7 хоногийн өмнө дэлгэрч 10 хоног үргэлжлэх ба энэ үеэр иргэдийн амралтанд зориулсан тооны урлагийн тоглолтууд үзэгслэн соёлын арга хэмжээнүүд зохион байгуулагдах юм байна. Сакура цэцгийн баярын үеэр Идүүд үүрэгт үйлчилдэг нийтийн тээврийн 24 чиглэлийн автобус уртсгсан цагаар ажиллан 5-аас 1 цаг 20 минутын хооронд үйлчлэх бол цэцэрлэгт хүрээлэнгийн дэрэгдүр өнгөрдөг 1.7 км урт автомашины замыг 10 хоногийн турш түр хаахаар болсон байна. Валютын ханшийн мэдээ. Монгол үнэний өнөөдрийн ханшаар 1 ам долларыг 1981 төгрөгөөр худалдан авч 1991 төгрөгөөр худалдаж байна. Солонгос Корей Эксченж банк. 1 ам долларыг 1074 фоноор худалдан авч 1112 фоноор худалдаж байна. Цагаагаар мэдээ. Нутгийн зүүн өмнөд хэсгээр үйлрхэг баг зэргийн хурд ундас орно. Бус нутгаар багавтар үлтэй хурд ундас орохгүй. Салхи нутгийн баруун хэсгээр баруун өмнөөс бус нутгаар баруун хойноос секундэд 5-10 метр, говь талын нутгийн зарим газараас секундэд 12-14 метр хүрч зөөлөн шорон болон цасан шуурх шуурна. Хөвсөглийн уулархаг нутаг болон туул тэрэлжгалын сав газраар 1 хэм хүүтнээс 4 хэм дулаан, их нуруудын хотор болон алтан өвөр говоор 15-20 хэм, бус нутгаар 2-7 хэм дулаан байна. Улаанбаатар хотод багавтар үлтэй хурд ундас орохгүй, өдөрт 3 хэм, шөнөдөө хасах 7 хэм байна. Өдрийн наран 6 цаг 23 минутанд мандан 19 цаг 37 минутанд жаргана. Та бүхэндээ МЖЛ радио циккун сайт дээр нийтлэгдсэн мэдээлүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагууд Солонгост 77819-1941, Монголд 77-1941. Мэдээг үнсэн Батуучрийн галсан дувтан. 12 цагийн мэдээллийн хөтөлбөртөө хамтарч ажилласан Панда Дизайн Студ. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖЛ радио мэдээ.